Аль их гэмт хэрэг үйлдэгдэж байна гэж бид үзэж байгаа. Яагаад гэвэл хүний мөнгийг аваад хожих байсан ч хожихооргүй болгох нөхцөл байдлыг бий болгох, зохион байгуулалтаар зайлах. А мөн дээрээс нь одоо татвараас зайлсхийх. Энэ мөрөөдийн тоглоомын цаана бол санхүүгийн аюулгүй байдал байдаг. Энэ санхүүгийн аюулгүй байдал доголдоод айл өрхийн одоо амьдрал нь одоо ингээд дэгэнцээд ирэхээрээ амиа хорлох ч юм уу, тийм ээ. Ийм одоо бүр эмгэнэлтэй байдалд хүргэдэг. 1xBet болон цахим мөрөөдийн тоглоомыг одоо цахим орчинд олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр сурталчилж байгаа асуудлыг таслан зогсоох зорилгоор бас хамтран ажиллаж байгаа хяналт шалгалтыг явуулж байна. Энэ төрлийн контентуудыг цахим орчноос устгуулах, аппликейшн болон бусад одоо энэ домен хаягуудыг хязгаарлах ийм ажлыг харилцааны зохицуулах ууртай хамтарч өргүүл хийж байна. За, 1xBet-ийн аппликейшн болон домен хаяг, за мөн энэ агентуудын одоо 1xBet-ийн аппликейшнээр дамжуулан оруулсан орлогоо татаж авдаг, өөрийнхөө ашгуудыг татаж авдаг, төлбөр тооцоогоо хийдэг Mob Cash гэдэг энэ аппликейшнийг Монгол улсаас татах боломжгүй болгох прокурорын одоо тогтоолыг гаргуулан харилцааны зохицуулах органд түгээсэн байна.